hat jo Schiene. Nacht ist Tschatschon, ta jo Schiene. Нарны клипыг та бүхэндээ дөнгөж сая хүргэлээ. Бас өмнө нь хийж байсан 4 клипээ ингээд нийт 5 клипээ үзлээ. Сэтгэл маш дүүрэн байна. Цомгийн бүх бит гурын арт гоо сайхан стил имиж клипнүүдийн өнгө төрхийг тодорхойлсон Мундаг Matrix салооныхондоо баярлалаа. Хос шага болон Мирак салон, тэгээд Diva Makeup, Narumi, Bona Makeup-ийнхэндээ маш их баярлалаа. Тэгээд Хувцас загварын тал дээр ажилласан шилмэл загварын хамт олон болон загвар зохион бүтээгч Бат зохиолгчтэй, тэгээд Aurora Fashion, Nature Dance гэд багш их хоёр багш түүний гэр бүлийнхэнд нь оролцсон бүх бүжигчдтэй маш их баярлаа. Та нар өнөхөр мундаг чадварлаг шүү гэж хэлмээр байна. Онцгойлон хугаах, уучгах тэгээ хаха бүх найзуудад баярлаа. Бид гурыг бас маш их дэмждэг байсан. Мэдээж хамгийн их бас баярлах ёстой хүмүүс нь яхаа аргагүй бид гурын арт бат зогсдог гэр бүлийнхэн, найз нөхөд бүгдэнд нь тэгээд маш их баярлаа. Хайртай шүү. Бид гурыг энэ урлагт зүтгэх итгэд найдварыг минь хурцлж өгсөн. Дээр нь бид гурвын уран бүтээлийн эхлэлийг маш гэгээлэг тавьж өгсөн гэрэл зүтгэслэнгоо хэмээн эхийн цагаан сэтгэлээр эхлүүлж өгсөндээ ахтаа маш их баярлалаа. Тэр энэ сайхан эхлэлээр эхэлсэн учраас бид гурвын урлагийг дах уран бүтээл маань өшөө илүү олон жил байх байхаа гэж би бодож байна. Тэгээд дээг ахтаа маш их хайртай шүү. Баярлалаа. Тэгээд цомгийн маань бүх дууны боёо 5 дууны клипи хийсэн студийн хамт олондоо маш их баярлалаа. Та нар мундаг шүү. Уугнаахтаа баярлалаа. Одоо 3 биндээ бас ойл.
гурийн аав шиг, бид гурийн ах шиг, багш шиг байдаг. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, дөнгөс саяхан алтан гадсаа донгоор ингрээ мэлаасан Монгол ард түмний хайртай дуучин дэлгэр мөрөн ахтаа бид гурийн зүгээс маш их хайртай шүү гэж хэлмээр байна.